нэг асуулт нэг санал байна. Энэ төрийн өндөр албан тушаалтан, түүнтэй адилхан албан тушаалтан, англи зэрэглэлийн асуудлыг чанга гадарлт юм олон жил хариуч ажиллаж ирсэн. Тэгээ ерөнхий прокурор төө 3-аар хуучин байсан. Ягаад одоо ингэ төө 4 болгоод англи зэрэглэлийг нь одоо нэг шат одоо буулгацсан байсан юм. Ямар учиртай ингэсэн. Ерөнхий прокурорын чинь бол прокурорч нь бол үндсэн хуулийн байгууллага гэдэг утгаараа төө 3-аар болов явдаг байсан. Энийг ягаад одоо буулгацсан юм бол доо гэднийг асуумарх байнгараас. Хоёр дахь асуудал нь бид төрийн албан төрийн байгууллагуудад төрийн албан тушаалтнуудад жилт тэгш хандах ёстой гэдэг зарчмыг би байнга бол яриад байгаа юм. Хаврын чуулганаар үлээ өнгөсн намрын чуулганаар үлээ шүүхийн тамгын дарга цэцгийн тамгын дарга нарыг төрийн өндөр албан тушаалтны түүнтэй ажилтнах албан тушаалтны англи зэрэгт оруулсан. Би энийг бол тухайн үед эсэргүүцчихсэн хүний нэг. Энэ намгийн газрын дарга нар гэдэгч нь бол ажлын албаны дарга нар төрийн захиргааны албан багш байх ёстой. Гэтэл энийг тухайн үед ярьсаар ээжгаад төрийн өндөр албан тушаалтны түүнтэй ажилтнах албан тушаалтны англи зэрэгт бол оруулсан. А одоо тэгээд нэгэнт энэ шүүх Си намгийн газрын дарга нарыг энд өндөр албан тушаалтны англи зэрэгт оруулсан бол прокурорын тамгын газрын даргаыг нь би бол ажилтгаан оруулах ёстой гэсэн байсуурт бол байгаа юм. Үндсэн хуулийн байгууллага прокурорын байгууллага. Тэгээ шүүхийн намгийн цэцгийн намгийн дарга нарыг нь зарчмын буруугчтай гэсээр байтал төрийн өндөр албан тушаалтны түүнтэй ажилтгаан албан тушаалтны англи зэрэгт оруулчихад прокурорын тамгын газрын даргаыг нь энэ англи зэрэгт бол оруулдаг үлдээсэн. Тийм учраас энэ их хурл төрийн алба төрийн албан хаагчтай ижил тэгш хандах ёстой гэсэн зарчим байх ёстой. Энэ үүднээсээ үндсэн хуулийн байгууллага болох энэ прокурорын тамгын даргаыг төрийн өндөр албан тушаалтны түүнтэй ажилтгах албан тушаалтны англи зэрэгт оруулах асуудлыг байнгын хороо авч үзээгүй юм уу? Яриаг юм уу? Прокурорын англи зэрэглэлийн асуудлыг шинжилж байгаа бол тэр шүүхийн намгийн дарга, цэцгийн намгийн дарга нартай ажилтгаад прокурорын хамгийн даргаын чигсэн энэ одоо англи зэрэглэлд оруулах асуудлыг байнгын хороо яриад оруулж ирж болоогүй юм уу? Бид ингээд үндсэн хуулийн байгууллагуудаа хоёр өөр нүдээр хараад байж болохгүй шүү дээ. Зарчим нь бол буруу гэж би зөндөө ярьсан тухай үед нь. Гэхдээ ингээд олонхын санал аваад шүүхийн намгийн дарга, цэцгийн намгийн дарга нар өндөр албан тушаалтны түүнтэй ажилтгах албан тушаалтны англи зэрэгт бол орцсон юм. Тийм учраас бол энэ үндсэн байгууллага учраас энэ прокурорын хамгийн даргаын чигсэн адил тэгш хандах зарчмаа баримтлаад энэ төрийн өндөр албан тушаалтны англи зэрэгт нь оруулах бодлыг байнгын хороо үзээд оруулчмаар байгаа юм аа. Бид ингээд төрийн байгууллагуудаа ижил тэгш бос одоо хандаад байж болохгүй шүү дээ. Нэг л одоо зарчим байх барих ёстой гэж ийм бодолтой байгаа. Энийг байнгын орон дээр яриаг юм уу? Цаашдаа одоо энэ тогтоол хилцүүл, энэ тогтоол хилцүүлгийнхаа явцад тэр хамгийн даргаыг нь төрийн өндөр албан тушаалтны нийт одоо англи зэрэгт одоо оруулах тийм одоо бололцоо байна уу гэдэг нь бас асуумаар байна. За төрийн байгуулалтын байгаараа дараа Жамингийн мөнх хатар үлээ. За чин зэрэг гүшүүний энэ ярьж байгаа энэ төрийн өндөр албан тушаалны тушаалтны зэрэг зэндаа түүнтэй адилтгалтгах албан тушаалын зэрэглэлийн асуудлыг Монгол улсын ерөнхий прокурор өөрөө үндсэн хуульд байгуулсан одоо эргүүлдэг гэдэг утгаараа Монгол улсын цэцгийн дарга шүдэж шүүхийн дарга улсын ерөнхий прокурор бол хуучин ТО 3-т байсан. За энэ ТО 3-т байсан зүйлийг бол 2019 оны 2 сарын 1-ний өдрийн одоо улсын их хурлаас баталсан тогтоолын хавсралтанд ТО 4 болгож ингэж бууруулж баталсан юм бэ. За тэгээ үүнтэй холбоотой ямар асуудал үүссэн бэ гэхээр төрийн ёслолын одоо үйл ажиллагаа арга хэмжээнд ирч юм уу энэ зэрэг зэндааны асуудал үндсэн хуульд байгуулгын адилхан одоо 3 байгуулгын 2-ын одоо дарга нь ТО 3-т байдаг нэг нь одоо ТО 4-т байдаг ийм л асуудал одоо хөгжсөн. Тэгээд энэ асуудлыг одоос төрийн албаны тухай хуулийн 17-гийн 1-т заасан үндслэлээр бол төрийн албан тушаалтны зэрэг зэндаа түүнтэй адилтдах төрийн албан тушаалтны зэрэглэлийг төрийн албаны төв байгуулгын саналыг үндэслэж улсын их хурл тогтооносон төрийн албаны тухай хуулийн 17-гийн 1-д байгаа. За энэний дагуу одоо төрийн албаны зөвлөл энийг одоо ТО болгох саналыг дэмжсэн саналаа ирүүлсэн учраас бол
ерөнхий прокурорын асуудлыг үндсэн хуульд байгуулалтын одоо тэргүүлж байгаа ерөнхий прокурорын асуудлыг ингэж оруулж ирж байгаа маа. За яг энэ төрийн албаны хуулийн 17-гийн 1 заасны дагуу прокурорын хамгийн газрын даргаын асуудлыг бол санал ирээгүй төрийн байгуулалтын байнгын хороонд. Төрийн албаны зөвлөөс ч одоо ийм санал ирээгүй. Тийм учраас бол мэдээж одоо хуулийн дагуу бол байнгын хороо шууд энийг санаачлаад юм уу, их хурл шууд санаачлаад шийддэг юм биш. Төрийн албаны тухай хуулийн 17-гийн 1-ээр төрийн албаны төв байгууллагын саналыг үндэслэж ийм одоо шийдвэр гаргах эрх нь улсын их хурлд байдаг. Тийм учраас хэрвээ одоо прокурорын хамгийн газрын даргаын асуудал, зэрэг зэндааны асуудал хөндөгднөө, үндсэн хуульд байгуулагын бүх одоо дарга, хамгийн дарга нар ижил тэгш байна гэх юм бол энэ асуудлаа одоо улсын их хурл, тэгээд төрийн албаны төв байгуулгад хандаж одоо тавих нь бол зүйтэй баха. Тэрний дараа энэ асуудлыг одоо авч хэлцэх асуудал нь бол төрийн байгуулалтын байнгын хороонд одоо эрх нээгднэ хуулиараа ийм байгаа гэдэг. Батын хоёр гүшүү асуулт.